Улсын хурлын дарга гишүүдээ Монгол Улсын үндсэн хуулийн цэцийн 2020 оны 10 дугаар сарын 30-ны өдрийн 9-р түвшинлэлтээр Монгол Улсын их хурлын сонгуулийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 1-р хэсэгт иргэний засаг захиргааны нэг нэгжээс нөгөө нэгжид шилжин суурьших хөдөлгөөнийг ээлж сонгуулийн 2 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн зогсоож санал авах өдрийн дараах өдрөөс сэргээнэ гэж заасан Монгол Улсын үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсгийн хууль дээдлэх нь төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 16 дугаар зүйлийн 9-р заалтын төрийн байгууллагад сонгогдох хэрэгтэй гэснийг тус тус зөрчсөн байна гэж үзсэнийг Монгол Улсын Их Хурал 2020 оны 11-р сарын 19-ний өдрийн хуралдаанаар бүлээн зөвшөөрсөн тул Монгол Улсын Их Хурлын шуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 82-ын 2-ын 7-р заалтад заасны дагуу төрийн байгуулалтын байнгын хороо Монгол Улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжтой нийцүүлж Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг боловсууллаа. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 25 дугаар зүйлийн 25-ын 1-р хэсэгт ээлж сонгуулийн жилийн 2-р сарын 1-ний өдрөөс шилжих төлөвлөгөөг зогсоохоор хуульчилсан аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлийн 5-2-р хэсэг заасны дагуу орон нутгийн хуралд нэр дэвших хүсэлтэй иргэн ээрх хугацаанд ухаан орон нутгад байн оршин суугчаар өртгүүлэх боломжгүй байхаар хуульчилсан хууль хоорондын зөрчлийг арилгаж хуулийн төслүүдэд дараах нэмэлт өөрчлөлтүүдийг оруулахар туслалаа. 1. Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуулийн 25-р зүйлийн 25-ын 1-р хэсэгт ээлж сонгуулийн жилийн 2-р сарын 1-ний өдрөөс шилжилт хөдөлгөөнийг зогсоох хугацааг 2-р сарын 15-ны өдөр болгон өөрчлөхөөр. 2. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлийн 5-2-р хэсэгт 18 нас хүрсэн ээлж сонгуулийн жилийн 2-р сарын 15-ны өдрөөс өмнө тухайн аймаг нийслэл сум дүүргэд шилжин суурчиж байн оршин суугчаар бүртгүүлсэн сонгуулийн эрх бүхий энэ хууль заасан ус чадлагыг хангасан иргэн тухайн шатны хурлын төлөөлөгчөөр сонгогдох хэрэгтэй байхаар өөрчлөхөөр. 3. Аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуулийн тухай хуулийн 5-р зүйлд ээлжит бус нөхөн дахин сонгуульд 18 нас хүрсэн тухайн аймаг нийслэл сум дүүрэгт санал авах өдрөөс 180-аас доошгүй хоногийн өмнө шилжин суурьшиж байн оршин суугчаар үртгүүлсэн сонгуулийн эрх бүхий энэ хууль заасан бус чадлагыг хангасан иргэн тухайн шатны хурлын төлөөлөгчөөр сонгогдох эрхтэй байх заалт нэмгээ туслаа. Бус байнгын хороо хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг 20 оны 12-р сарын 20-ны өдрийн хуралдаанаар явууллаа. Монгол Улсын Их Хурлын шуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хилцсэн бөгөөд анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улсын Их Хурлын гишүүн энэ их болт Жэ Батсуур нар аймаг нийслэл сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралдааны сонгуулийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 1-2-р зүйл заасан байн оршин суугчаар бүртгүүлсэн байх гэсэн нэг дэвшигчд тавигдах шаардлагыг наривчлах холбогдох хуульд байн оршин суугч гэж хэнийг ойлгох талаар тодорхой зохицуулалтыг туссах нь зүйтэй талаар Улсын Их Хурлын гишүүн Джейс Кватер хуу амны орлогын албан татвар төлснийг үндэслэж тухайн засаг захиргааны нэгжид байн амьдардаг иргэдийг тодорхойлох нь оновчтой талаар тус тус санал илэрхийлсэн болно. Хуулийн төслийн хэлэлцүүлгийн үед төслийн талаар зарчмын зөрөөтэй саналийн томьёол гараагүй тул Монгол Улсын Их Хурлын шуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 заасны дагуу хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гомын саналыг Улсын Их Хурлын гишүүн дээд огтхсон гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Улсын Их Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай болон аймаг нийслэл
сонд үгийн иргэдийн төлөөлөгчдийн хуулийн сонгуулийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгэлтийг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж ихийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, Монгол Улсын Хурал Их Хурлын Чуулганы Уралдааны Дэгийн Тухай Хуулийн 88-ийн 8-д